Ардаас нь ингэж агссан миний хойноос. За, сайн байцгаана уу, юу яцгаан. За, тусаа ингээд эпизодоо эхлэхгүй зүгээр нэг update маягийн үзүүлэх гэсэн. G kit маань бэлэн болсон. Тэгээд би G kit-ийг үзүүлье. Эхний хоёр kit-ийг би задалсан байгаа. 4 өдрийн дараа авбал дараагийнх нь kit нь болохоор Heroic Destroyer kit гэдэг байгаа. За, энэ kit-энд маань Deathbringer, Implant 2, Commander 5 гэдэг kit байна. Надад хэтэр Дараагийнх нь Deathbringer 1, ой, байж байгаараа. Байж. Deathbringer 1, Curse 1, Overload 1, Shockwave 1. Дараагийнх нь бол Deathbringer 3-тай юм байна. Өмд нь Boots нь болохоор Deathbringer 2, Undead Rise 2, 7, Spring 3, Gears 2. Ном нь болохоор Piercing 1, Silence 1, Rage 2, Hellfire 5, Blind 1. За, ийм kit эн. Хэн энийг авмаар байна? За, би. Нэрээ хэл, хамгийн эхэнд би гэж хэлсэн. Демонстр гэл. Имос Би хамгийн түрүүнд би гэсэн. Зүгээр зөндөө хүмүүс байгаа. Trade the monster kill. Би нэрийг хэлж чадахгүй, миний нэр аймар хэцүү. Trade cancel. Хүлээ, миний нэр аймар хэцүү хүлээ. За, байж хүлээч зүгээрээ чимээ гэж. Би ихтэй хүмүүстээ өгч штэ. За, monster killer яв хортол. За. Trade accept. Trade accept. Наа чи чиний kit заа. Би хэрэв гоё kit гарч ирэх юм бол өөртөө аван заа юу. За, accept өг. Наа чи бол нэг мэ kit байна заа. Мэ гэсэн. Гэхдээ яах вэ, гайгүй. Гэхдээ яах вэ? За, дараагийнх нь Heroic Guardian kit гэж юм заа. За, байж манайхан байж. Ой, Transmog scroll, item name tag. За. Тэгээ Silence 1, Rage 1, Piercing 3, Lightning 1. Гутал нь болохоор Enlighten 2, Anti Gravity яагаад байгаа юм бэ? Anti Gravity 3, Gears 2. Өмд нь болохоор Enlighten 3 адилхан байна заяа. Үгүй, та надад sword-ыг өгсөнгүй шүү дээ. Sword байхгүй угаасаа тэр kit эн дээр. Ямар тэрний. Enlighten 1, Guardians 5, Curse 1, Shockwave 1, энэ нөгөө chest plate нэ. Малгай нь болохоор Enlighten 3, Ender Shift 1, Glowing 1, Implant 3, Protection 5. Одоо яах вэ? Одоо өнгөрц. Дараа би 4 хоногийн дараа задлана шүү дээ. Хэн блэ? За, хэл нэр хэл. Би. За, Dark Side, Three Dogs. Хой, хамгийн эхэнд ой чим гэж. Minecraft оруулах keyboard. Аа. За XP XP. За, байж би нэг P-д хадгалчих байж. Би хоёр. XP. За, XPVP дараагийн хүн заяа. Дараагийн kit нь болохоор G kit. Heroic Diablo kit гэж юм заяа. Diablo. Нэг kit эн дээр gold энэ тэр байдгүй юм уу? За, байж Hardened 1, Voodoo 1, Wither 1. За, ойлгосон. Ойлголоо. Басан дараа. Hardened 1, Voodoo 1, Wither 1, Poison 2, Deathbringer 1. Дандаа нэгтэй юм. Ой, чимээг оцгоо. Бити над түрээдээ ой. Бити над дайрт. Бити над дайрт. Би энэ шатаач шээ энэ kit ээ. Тэр Hardened 1, Curse 2, Overload 3. Тэр нь Hardened 1, дараагийнх нь болохоор Hardened 1, Armored 2, Ender Shift 1. Ном нь болохоор Rage 4, Piercing 1. Dark Bow Forged in the Void гэдэг нэртэй юм байна. За, хэн блэ? Батчаа гэлөө. X date. А, X date юм уу? За, X. Тийм үү, ямар байсан бэ? Сонсож За, явуулчлаа шүү. Явуулчлаа шүү. Тийм. Trade accept өгөөрэй. За, бүүм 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 бара бүүм бара бүүм бара бүүм. За, accept өг. Хамгийн суг нь би аваашаал. Үгүй чи биш ээ. Энэ хамгийн суг гэсэн бүгд random байдаг байхгүй юу? Ой, sword авахгүй мүү? Sword. За, G kit. Дараагийнх нь болохоор Valentine's kit гэж байна. Авах уу? Хэн авах нь Батчаа илүү те. Хүй, Mushroom Spawner egg гэж байна одоо. Epic Love Letter гэнэ л. Хүй, аймар sword энэ заяа. Disarmor 5, Life Steal 1, Silence 2, Trap 2, Double Strike 3, Paralyze 2, Feather Weight 3, Headless 3. За, энэ kit ийг авсан. Аймар гутал байна заяа. Gears 3, Ghost 2, Enlighten 3, Hardened 3, Angelic 5, Anti-Gravity 3. Overload дараагийнх нь өмд нь болохоор Overload 3, Enlighten 3, Cactus 2, Implant 3. Энэ ямар kit гэсэн бэ? Oh my god, би энэ kit ийг авчт юм билээ. Би энэ kit ийг авчид төхөө гойч. За, дараагийнх нь Chest Plate заяа Deathbringer 1, Overload 3, Enlightened 3, Guardians 10, Hardened 1, Super Hot, Super Hot гэдэг нэртэй энэ kit. Sword гэж. Малгай нэх 0 юм байна. Яах вэ? За, авах. За, аваа. Юм аа хүлээ. Armor авъя. За, trade бич хүлээч. Trade. Ой, чимээгүй sword байхгүй чинийхт. Trade хэн блэ? Хамгийн сүүлийн хүн хэн билээ? X-Bot лөө? Тий. X-Bot мөн үү? Мө. Чи хэн яриад байгаа энд? X-Pop. Аа за. За чи аав. Хэрвээ чи надад өгөхийг хүсч буцаад өгч болно. Би чамд өөр гэр өгч болно хоо. Яагаад Хурлаа. Циркэд өгөхгүй. байж Dark side байж битгий над руу яагаад юм явуулаад байна. Анхад trade cancel хийж болдог юм яаж хийдэг юм? Trade decline. За X юу request аваарай Bob. Аймар гэрштэй наа чинь чи тэгээд намайг хамгаалахгүй бол жижиг л гэсэн үг шүү дээ. Та тэгээ ийм аймар гэр өсөд тийм сука sword-тойгоор чи яаж барах вэ те? Бид нар sword-гүй бол яаж бий би? Sword-той kit байхгүй гэдэг. Ганцхан түрүүнийх sword-той kit байсан. Валентин kit. За дараагийнх нь болохоор Sword надад шуурсаа тэр. байж байгаа. Аа нэр Dark Side маань юм аваарай. Дараа нь Энэ хэн аа Oven нисээд байгаа юм уу? Oven-д Валентин kit байгаа шүү дээ. Та нар аваач. Trade Dark Side. За. Хамгийн сүүлд нь би авах юм байна уу? Sword барзаа. Тэр авчихсан тэр. Trade Dark Side. За хордлоор. Accept өгөөрэй. Sword гэсэн үү? Accept өгөөрэй. Item name tag transmog boom boom boom. За accept өг. Хэрвээ та нар тэгээ аз чинь би эсвэл random-оор сугалах юм уу дараагийнх нь? Аль нэг нь би дараалалаар нь сугалаад байгаа байхгүй. Дараагийн нь хүн юм блэ? Цирка. За би party kit гэж юм заяа. За энэ дими яхаа. Butcher kit, Cannoneer kit, Cosmon kit алийг сонгох вэ? Мэдэхгүй л. Templar, Viking, Arcane, Gladiator kit гэж юм. За би энийг сонгочих. Энэ сэлэмтэй тэгээ номтой юм байна. Дараагийнх нь Overload 2, Aquatic 1, Overload 3. За 8 юм байна. Хэн авна гэлээ? Цирка. Цирк авах юм. За гэхдээ яг хаа сэлэм ном хоёр нь гайгүй юм шиг. Сэлэм Deathbringer 3, Featherweight 3, Double Strike 1, Trade Accept. Дараа нь аас таруул та нарт өгнө штэ. Би үтсэн бүх kit үүдээ задлаа тий заяа. Тэгээд сэлэм гаруул би та нарт өгье за. Сэлэмгүй хүмүүст нь. За би сэлэмгүй шүү. XP XP. За accept өгөөрэй. Accept өгөөрэй цирка. Ганцхан X bow тэр нь sword. Та нар тэгээд олигтой юм уу байхгүй бол би та нарт өгье. За. Z Та kit. надад Inquisitor sword өгж болохгүй шүү. За Arcane kit. Ticker Golden Helmet өгчдөг наас. За би бүх kit нүүдээ задалчлаа бай. За sword-нууд. За би задалсан. Одоо sword-уудыг хэлэх үү? Аа. Trap 3, Life Steal 2, Silence 1, Paralyze 1, Disarmor 1, Vampire 1. Гадаа дэлбэрэлт болоод байна үгүй юу? XP би өгч. XPVP юу? Нааша булан төрөө дээр, нааша булан төрөө дээр. Та нар холдоорой. Та нар бүгд холдоорой. За XPVP хайцсан шүү наатаа. Ой аваарай. XPP энэ чинь. За дараагийнх нь болохоор дараагийн сэлэм Excalibur гэж юм заяа. Monster Killer би чамд сэлэм өгөөс тээ. Өгөөгүй. Өгөөгүй. За за. Inquisitive 3, Life Steal 5, Shackle 3, Silence 3, Double Strike 1, Reforged 9, Featherweight 2, Paralyze 1, Headless 2. За хаялаа шүү. Monster Killer аваарай. Дараагийнх нь би авчих үлээ. Дараагийнх нь Drunk 3, Featherweight 1, Double Strike 1, School Wipe 4, Silence 3. Цирка ёо. За маа цирка аваа. Дараагийнх нь би авъя. Байж. За дараа надад юу алгаа? Дараа сэлэм алгаа байж. Би энэ armor уудаа бүгдийг ийшээ гэт. Надад гоё armor ууд ирсэн байгаас л гэж найдас. Надад Axe шүү дээ. Axe авах уу? Та нар Axe-аар тулдаг шүү дээ. Axe Axe-аар Ганцхан Axe байна. Barbarian 1, Cleave 6, Blast 2. Barbarian нэгтэй бол яхан бэ? Pummel 3, Reforged 4. За энийг хай. За байж. Chicket миний Chicket дуусаагүй байна. Оо. Void Arcane Boom баахан сэлэмнүүд л гарч ирж байна да манайхаа. Өгч. За сэлэм бүрт нэг хоёр хоёр сэлэм бүчихгүй. Эхний сэлэм заяа Rage 2, Life Steal 3, Disarmor хэн авна гэсэн бэ? X X P X P X P. Та хоёр энд зогсоод байж, энд зогсож. Наа чи хоёулаа гэж юм уу? Яг энд зогсоо. Нэг нь энд зогс, нэг нь энд зогс. Би энд зогсъё. Нэг нь энд зогс, нөгөөх нь энд зогс. Өө цаана за. Би голд нь хаяна заяа. Энэ блоконд энэ блок. Энэ блок зогсно уу? Өөв нь холд өө. Өөв нь холд өө. Dark side нааш бол, жоохон нааш бол. Чи авах боломж чинь хэтрэн чи. Би голчаа хийн штэ. Өөв нь Өө намайг цаашлаад амар. За яаж байгаараа. Rage илүү юу лээ? Өө нь авах гээд байна. Өө нь шууд бан. Өөв нь. Өөр нь холдож бай. За. Юу гэлээ би түрүүн? Ямар гэлээ билээ? Rage 2 гэсэн те? Тий, Rage 2-тай сур. За бид хоёр яг гол таяа. Энэ Dark Side ойртох гээд шээ. Хүү маяцсан шүү. За нийлж байгаа, нийлж байгаа. Яа эгээр XTV PvP авчлаа шүү дээ. Дараагийнх нь би авчи. За дараагийнх нь би чи явах уу? Rage 6, Life Steal 4, Silence 4, Paralyze 1, Trap 2, Double Strike 3, Featherweight 2, Vampire. Хөөе, дараах нь би өгөхгүй. Дараах нь би өөртөө авна. Сүүлийнх нь Sword. Dark Side авна гэсэн үү? Би авна шүү дээ. Sword-гүй хүн хэн бэ? Sword-гүй хэн бэ? Dark Side чи Sword авлаа уу? Sword аваагүй. Би нэр авчихлаа. За Sword аваа, Sword аваа. Dark Side нааш хүрээ тэр. Энэ таяцлаа шүү. Хамгийн God-ын Dark Side авах юм да. Та нар тэг өөрсдөө. Миний Sword болохоор Өвг нь авчихлаа Sword. Өөг нь авчихлаа. За за NFC O заавал ингэж өгүүлэх гээд байгаа юм уу хайш. NFC Dark Side. Манай. За өгчлээ шүү. Миний Sword болохоор Inquisitive 4, Rage 4, Life Steal 2, Blind 2, Silence 4. За Trap 1 мэгтэй 0 юм байна. Гэхдээ яах вэ? Бүгдээрээ юу аваарэ? За би өөртөө гоё юу аваа та chest plate өөртөө хийгээд хий заа юу. Өөр дандаа нэгтэй chest plate-үүд байна надаа. Надаа вүүлэр байсан болов санаад. Та нарт өөр юу дутаж байна? Вүүлэр надаа вүүлэр амь байхгүй. Вүүлэр гэж юу юм? Амь нэмдэг. Аа? Амь нэмдэг. Overlord уу? Overlord уу? Тэ Overlord надаа Overlord. Нэрээ хэлдэ чи. Dark side. За NFC Darks би чам нэг helmet өгье заяа юм аа. Наадах хүмүүс шиг наа чин гайгүй юм шиг. За өөр хэнд юу дутуу байна? Надаас Overlord л доо. Би бас ямар ч усгүй ш. Надаа миний шээс. Надаас Overlord За гэдэг юм бэ. байж би хараатах юм. За энэ нийлүүлнэ. Guardian 7, Armor 4, Shockwave 2, Overlord нэгтэй л юм байна. Overlord өгч. Би авах гээд штэ. Overlord нэгтэй хэн авах юм? Нэгтэй л юм биш. Нэгтэй надад хэрэггүй. Хэрэггүй юу? Overlord хоёртой helmet байна. Overlord хоёртой helmet байна. Тэр би авъя, тэрийг би авъя. Нэрээ хэлтэй. XP B XP XP. Үгүй би тэрийг авъя гэж хэлсэн шүү. За нэрээ хэл чи хэл чи хэл. The Monster Killer. The Monster Killer. Чи ер нь их юм аваад байгаа шүү. Дараагийнх нь би авъя. За би өгчлээ шүү. Дараах нь хэн блэ? XP B За би Overlord хоёртой юм байна үү? Би ганц Чи чимээг байцгаа, чимээг байцгаа. Үгүй нөгөө sword нь яач вэ? Ой, чимээг байцгаа манайхаа тайвшир би өгнө штэ байж. Сайн нөгөө өгчээсэн sword нь алга болчлоо. Ямар sword вэ? Нөгөө drunk sword нь малгай. Drunk гуравтай. Би чиний inventory дотор чи өгсөн штэ. А inventory дотор. Энэ дотор Overlord нэгтэй л юм байна штэ. Аа, Overlord 2. Overlord 2, Deathbringer 1, Armor 4, Shockwave 1, Curse 2 гэсэн юм байна. Авъя. Дараагийнх Авах уу? нь би авъя. Авъя. XP P. NFC X TVS PVP. Ингээд миний нэр яагаад юм бэ? За бүүм. Өгсөн шүү. За би PV 2-нд өөр юу хэрэгтэй та нарт? Өөр юм хэрэггүй байна. Надаа X Pickaxe pickaxe. Pickaxe уу? Юу pickaxe-ийг юу байхгүй шүү дээ. Манайхаа sorry. Надад гоё гутал байна. Энэ гутлыг би өмснөө. Axe. Өө тоол юм. Axe ганцхан л axe. Ганц нэг axe ганц axe байна заяа. Butcher axe гэсэн юм. Cleave 5. Өөр юм байхгүй маань. Би авъя. Cleave 5 -тай axe авах юм уу? Авъя. Нэрэл. Dark side. Би жаарс. Сая. Dark Side хамхыг авчих юм байна л даа. Бөө бэнэ үү? Болсон food нь food. Dark Side алга байна шүү дээ. Байж. Юу яачихсан маа? Ой. Араас. Ой, ингэж чинь Obsidian Smelt 2 ном уу байна шүү дээ. Rage 3, Blind 3. Нэрэл. Цирка. Xbox QRT. Үгүй. Ном авах гэж байгаа хүн нэрэл. За би энийг өмсч өөртөө. Надаа Overload 3-та юу байхгүй юм бах та. Glowing, glowing ном, glowing. Голем уу? Glowing. Нөө гэрэл. А, glowing уу? Одоо байгаа юм болов харин. Skull golem. Энэ надад Guardian л хэрэгтэй байх юм тий. За би энийг өмслөө. Guardian надад алга байна уу? Хэн юу авна гэлээ? Надад За Axe ав. Эхлээд Axe хэн гэлээ? Нэрээ хэл. Dark side. Дар чи орж ирээгүй шүү дээ. Компьютер харин салсан юм аа. Дараах нь хэн гэлээ? Би цирка нөгөө өлсдгүү малгай байл өгөөч. А өлсдгүү юу? Тэр өлсдгүү малгай өгс би яг За, за. өлссөн. Өлсдгүү малгай чи юу илээ? Имплант хоёртой малгай нь авах уу? Glowing нэгтэй юм байна. Би явъя. Нэрээ хэл. X Би Monster killer. X P Жирка ёо ядаргаа. X Y X Y P. Хамгийн түрүүнд Monster Philip би фэр төгссөн шүү. Байж. Надаа өөр implant implant нэг байна. X Y Implant нэг чи implant 3 байна. X X P Жирка төгчхөө. Ёо. За X P P Implant гоё юм биш үү? Бүр full махтай болчихж шин. X хэн гэлээ? X T V P лөө. T X Twitter. Twitter эдмээр байгаа намайг. Twitter юм уу? Тийм, Twitter. Би нэг юм Байж байгаарай. шүү дээ. Зүгээр би Чи нэрээ хэлтэй, нэрээ хэлтэй. Цирка. Тэгсэн чи эдгээр чинь улбар орсон. Аа, цирка аваагүй юм уу чи? Чамд юу хэрэгтэй? За би ганцхан цирка дайсан. Та нар бүгд холдсон. Цирка наа ганцхан цирка наашаа өрөө тэр бүгд бас холдоцгоо. Өлсгөн малгай авах уу? За байж байгаа. Өөр олигтой малгай байна хараад. Аа холдолтой. Зүгээрээ би чиний юу дээр чи хийчин. Инвентар руу чи хийчин заяа. Яа, шатаа хийсэн. Armor аа тайлж чадахгүй За NFC цирка өшөө өөр юу хэрэгтэй чамд? Тэд өөрөө X sharp P P. За яаж байгаараа над. За энэ барбарын нэгтэй л X байна. Клип тавтай X авал ав. За би чамд хоёуланг хэрэгтэй. За. А? Чи юм блэ? Бөөв гэж юм блэ? А? X T P мөн үү? Үгүй X нөө энэ. Аа нөгөөх нь юм уу? Тийм, нөгөөх нь. X Bo Bob Guard юм уу? Бөө. Хамгийн сайныг л өгöd Одоо голем та. гарах бол тэгэл одоо Маа. шүү хүмүүсийг бол. Наа чинь л энэ хамгийн сайн. Миний өлсдөг нь орохгүй байх юм. Өлсдөг нь. Дахиад унш, дахиад өмс тэгвэл орно. Хүрлээ дранк байна, дранк дөрөв. Хөө Halloween candy биш түү. Дранк байна уу? Бүүм идчих. Өө right click болохгүй шүү дээ. Halloween candy ажилладаг юм аа. Дранк. Дранк. Байж би хараатах юм. Дранк чи helmet дээр байдаг лөө. Helmet. Дранктай болвол тэгээд одоо Дранк байхгүй шүү дээ. Дөрөв. Дранк болвол би god шүү god. Дранк байхгүй. Deathbringer 3, Enlighten 3 л. Одоо Та нар дунд Inquisitive дөрвтэй хүн байна уу? Inquisitive sword очвол би бол дэлгэцдэг болж төлөө. Надад Inquisitive 3 биш. Тэгээд юу яач л та. Тэгээд надад дранк өгч юм бол тэгээд би юу алж ш. Надад дранк нэг байна. За би энийг өмслөө. Тэгээ миний өмдөр болохоор байж манайхаа байж та нар юмнууд чинь болоо заа. Надад дранктай юу ч байхгүй одоо. Дранк. Надад Gears 3, Gears 3 Spring 1 биш авал аваарай. Аваа яа. Өө Gears 3 ч надад аймар хэрэгтэй. Энэ Gears 3 Spring 1 чинь минийх юм байна. Гэтэ надад өөр Gears 3-тай юм байгаа юм байна. Тэгвэл надад Gears 3-тайгаа өгч. Нэрээ хэл, нэрээ хэл. Monster Killer. Ой, чи хамаг юм авлаа Monster Killer. За дараагийнх нь Gears 2 байна. X Аа Gears Ghost 2 байна. P X Gears 2 байна. Gears 2 л авал авал. X Twitter B B X Twitter. Twitter. X Би ямар шуналтай байна, ямар сони юм бэ? За тэгээ monster. За маа энийг аваа. Ярьшиг. За ингээ болцоох одоо. Өөр юм хэрэгтэй юм аа? God бүр Нэрээ axe би нэрээ. А хүрлээ одоо нэг хүмүүс Би өөртөө өмд хийгээ тий байж би BP хийж яах юм бэ? Одоо айл чинь ирүүл чүг зүгээр аал заяа очоод. Айл чинь манайхаас сайн болж олон заяа. Гэхдээ юутай байж л сайн болно. Нөгөө Donator-тай байж л сайн бол. Overlord 3-тай байна. Нэрээ энэ Overlord 3. ингэж байгаа шүү чимээгүй чи. Манайхаа ингэж байгаа шүү. Specialist kit байна штэ. Specialist rank байна штэ. Тэрэн дээр бүх G kit-ний эднэр бүгд available байгаа заяа. Харин donator дээр болохоор зөвхөн эхний таван л available байгаа заяа. Тэгэж яагаараа би зарлчихъя Тэр бүгд. Enlight үгүй ямар rank гэсэн бэ? Specialist Тэр нь хэд хэд хүрлээ. Хэд хэд? 30 мянга л гэдэг штэ. За тэгвэл тэрийг л авъя дөө. Тэгэхгүй дөө. Сарынх уу? Angelic Tau гэдэг нь одоо ямар үүрэгтэй юм? Тэр сарынх уу? А сарах штэ сарах тийм. Өө ш. Тэгээд мөнгө зүг бас өгдөг үстэй сар марах. Тий. Axe үг. Axe үг. Dark side. А өө Axe хэнээс ав хэн блэ? Би хоёр Axe гэсэн чинь нэгэнд нь. Надаа. За чи нэг нь өгчих заяа. Хамгийн муугаа л өгчих. Хаан Хамгийн муугаа л өг. За би энэ armor-уудаа бүгдийг нь бусдыг нь ингээ хадгаллаа за. Ирэхгүй Dark side. Ой би Axe-ийг авцсан. Sorry sorry. Dark side өгөх юм. Аа. Ингээл Ямар өмд энэ өмсөх вэ? Та юу гоё шилдэг. За би энийг өмсөх. Надад нэг олигтой armor алгаа. Гэхдээ яах вэ? Яах вэ? А? Deathbringer Нэг damage өгдөг шүү дээ. Дайсан дөө. Тийм. Миний бүх armor Deathbringer-тэй биш. Сайн биш үү? Айлдаа л нэлээд damage өгдөг байх. Эсвэл яадаг гэж би сайн мэдэхгүй. Би гарлаа юм. За, баяртай, баяртай. Надад баахан Ender Pearl өглөө. Өө, Christmas eggnog биш. Энийг ууж үзье. Энийг уух уу? Манайхаан энийг уугаарай. Уугаарай. Хурд нэмдэг юм шиг байна шүү. Энийг ууцгаагаарай. Архи юм уу юу юу. Надаа За, яра яра. Ууцгаа, ууцгаа, ууцгаа. No Уугаа, уугаа. effect. Ямар ч эффект алгаа. Хамт эрхтээ. Бүүм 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 бүүм. Одоо над руу дайрвал би зүгээр шууд бүгдийг нь алнаа. Бүүм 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 бүүм. Өнөөдөр ч ингээ аллаа. Болоо шүү дээ. Дранк дөрөвдөө Болоо шүү дээ. дөрөвдөө бол одоо god болчихлоо шүү дээ. Надад одоо харин Golden Apple тэр та нар Golden Apple байна уу? Надад gold apple 3 л байна. Оо, манайхан бүгд ядуу юм байна. God Apple-тэй юу байхгүй юм rank? God Apple дээр rank байхгүй шүү дээ. За, ингээд энэ эпизодыг дуусгая. Дараагийн эпизодоор уулзтлаа. Эпизод биш л дээ. Энэ мэдээгээ дуусгацгаая гэх үү. <laughs> Энэ мэдээгээ дуусгах дараагийн эпизодоор уулзтлаа. Баяртай. Одоо дайсныхыг бүр хойноос нь хөөсөр байгаа алнаа. Өнөөдөр аймар хөөлгөсөн. <laughs> Өнөөдөр бол алуурсаар байгаа таарсан. За. Би аймар хэмнээсэн. За, ингээд энэ эпизодыг дуусгацгаая. Мэдээгээ. Мэдээгээ.